Ховд аймгийн Дарамт сумын уугуул суугуул иргэд Facebook group-ийн page хуудсын эрхэм гүшүү та бүхэндээ Ховд аймгийн Дарамт сумын нутгийн зөвлөлийн наримчгийн даргын нэрийн өмнөөс удахгүй гарах шинэ оны баярын мэнд хүргэе. Улиран одож буй 2017 он та бидний хувьд багтмаа амжилтаар дүүрэн он болж өнгөрлөө. Урлаг спортын арга хэмжээнүүдэд бид амжилттай оролцол залуучууд нь амжилт гаргаж Монгол төрөө хоёр сайд Ховд аймгийн Дарамт сумаас төрлөө. Та бид ирж буй, ажлын ирж буй 2018 онд амжилттай баттаж сурагч дүүнөр маань, оюутан залуучууд маань сурлах хөдөлмөртөө амжилт гаргаж, ажил эрхэлж байгаа хөдөлмөр бүтээл гаргаж буй хэн бүхэн эрхэлсэн ажилдаа өндөр амжилт гаргахыг нутгийн зөвлөлийн нэрийн өмнөөс та бүхэндээ хүсэж өрөө. Шинэ оны мэнд хүргэе. Дум цагаан мөнгө үлээ. Хей ёо, дум цагаан мөнгө.